Хэсэг нэ. За. За. Хойл энэ хувцастайгаа л хийчих юм уу те? За, тэг. тэг. За 1 2 3. Hi guys. Дараа нэг чинь. Бүдэн дүгэн. За, манайхан ус уугаад энэ сонсогдохгүй байхаа. За. За, манайхан бид хоёр яагаад микрофоноо ингэ сэрээнд хийцэн бэ нэ гэвэл бас ингээд хүн Түмний ингэж ашиглах гээд. За, тэгээд за тэгээ бид хоёрын нөгөө нэг Instagram дээр та дагадаг бол манай нөгөө нэг хоёр гал найзууд байгаа шүү дээ. Гал найзууд маань, одоо гал улаан найзууд маань. Эдгээр рилсний одоо эзэд бид хоёртой өнөөдөр хүчит бичлэг хийхээр төгөлдөр байна. Ингээд за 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 за. Оо, Майами явснаар та бүхэн мэднэ шүү дээ. Тийм шүү дээ. Манай Майами дөөхөө. За, тэгээд манай гал улаан моно найз. За, удахгүй бэлэн болоод та бүхэндээ үзэсгэлэн гоогоо бас авчрах болно. Тийм, тэгээ манай энд нүүн намана энд нүрээ будаж гин. Тэгээд нүрээ будахаараа ингээд хөөрхөн болоод ороод ирнэ. За, тэгээ бид дөрөв өнөөдөр ямар бичлэг хийх гэж байгаа вэ гэвэл Дүгүү юу хийж байгаа лээ? Wig party. Аймар айгу дар wig party. За, тэгээд бид дөрөв энийг аймар удаан ярьж байгаа заа. Тэгээд бүр сар л ярьлаа. Үснүүдээ хиймэл үснүүдээ аваад аймар удацсан. Тэгээд одоо баг ямар үс авснаа ч мартчих. Тэгээ бид дөрөв ингэсэн. Нэг нэг ийм ugly аймар муухай царай муутай үс. За, тэгээд нэг нэг ингээд гоё зохиж магадгүй гэсэн юм гоё ганган үс авсан байгаа. Тэгээ бүгдээрээ одоо хиймэл үснүүд зүүгээд нэг нэгээрээ ингээд 0-оос гарч ирэх байгаа. Тэгээ бүгдээрээ бичлэгтэйгээ хамт байгаарай. Тэгээд бичлэгээ эхэлцгээе. Тэрнээс өмнө одоо бас энэ чинь дайлга үйл ажиллагаа явагдана. Охидуудын бас хундага тулгалт явагдана. Тийм шүү дээ. You know our favorite гэж. Тэгээд ерөнхийдөө бол ингээд гоё girls night тийм оройг одоо баг хийх гэж байна. Тэ? Хөгжилцгөөе. Охидын оройг яах чинь яах ч гэхгүй хоёр ямар муу бодолтой сонссон. Тийм, би сонссон тий. Охидын оройг яах чинь л гэсэн шүү дээ. За, яаж хийж шүү дээ. Тэгээ За, тэгээд юу сая бид нар бас нэг хальт хөгжилдүүлэх зүйлс авсан байгаа. авсан байгаа. Тэгээд хальт юу юу авсныгаа хараад тэгээ бүгдээрээ гоё идэж уучаад тэгээд бичлэгэндээ орцгооё. Зан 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 зан. За, юу авсан гэж хэлсэн юм уу? Юу авсан гэж? Оо, дэглэм барьж байгаа хүмүүс идэх лав юм биш байна. Энэ нөгөө нэг манайхаа нөгөө нэг сагсчин нөгөө нэг Шакил О'Нил гэдэг штэ. Тэрний энэ нь гэхдээ би юу гэдгийг мэдэхгүй. А, энэ chicken tender юм байна. <gasps> Oh my god, ямар аврах том юм бэ? Хүрээд хийчлээ сая. Oh my god, what is it? What is it? За, ингээд Trader Joe's-ос нөгөө нэг мэдээж хөгжилдүүлэх зүйлс авсан байгаа. За, тэгээ эднэр чи яг уу тэгээ одоо авдаг юмнуудаа л авсан. Тэгээд чирээгээ засчаад нэг бас харуулъя те. За, тэгээ. За. Байж энэ яагаад ингэ фокус нь алдагдаад байгаа юм бол? Фокус дарах мартаж байна. За, одоо гайгүй. За. Жоохон ийм нэг За, жоохон яарсан гялсан ширээ зас ширээч гэжтэй зүгээр л идэж уух гал юм. Тийм, зүгээр л одоо энийг зүгээр л хэвнэ гэсэн үг шүү дээ. Ерөнхийдөө яг уг нь бид хоёр бэлдсэн болвол алах байсан юм аа. Тэгээд яг зэрэг ирээд таарчлаа. Тийм, за ингээд хэдэн сайхан ширхэг жимс дэглэм барьж байгаа болохоор бид нар ингээд жимс тавьсан байгаа. Юу ч идэхгүй байгаа. Юу ч идэхгүй байгаа. Жимс л идсэн. Үү яана гэж. Ямар ч калоргүй за. Юу ч идэхгүй байгаа за юу. За. Энэ нэг л фокус нь болохгүй л байна да. Ха? За, манай нэ. Үу яа энэ минь. Ой. Ямар аймар юм бэ? За, манай найз маань нүрээ будаад хөөрхөн болоод гараад ирлээ. Гал манай найз маань. Чи би таныг бэлдэх юм уу? Мана мана. Аа болоо мана За, хөөрхөн шүү дээ. За, таныг идэг яриад байна. За, my friend, have a seat over here. Yeah. No. За, одоо дээр нь балбаад энэ За, та хоёр ямраас нь идэх юм тэрийг. Энэ chicken tender. Би түрүүн хэсгүүнийг хатсан. Би нэг Найз чи дурж байгаа юм уу? Гоё шүү дээ, аймар гоё шүү дээ. Дурж яах юм бэ? За, манай найз маань. Girls night хэзээ дурддаг байсан юм. Girls night дөрөс балддаг. Тэг балддаг night. Алийн болгонд бид дөрөв нөгөө нэг гадаа гарч гадаар rooftop борховтой юм чинь. Тийм шүү дээ. Алийн болгон бид дөрөв одоо гадуур дотор ганган болж хөгжилдгүүтэй бас гэртээ хөгжилтэй л тийм. Харин тийм. За, энийг сайхан идэж үзье. Гоё юм тийм. No.. Түүх явдал биш. Энэ бол зүгээр л охидуудын нэг орой. Аа. Би зүгээр хэвийн бид дөрвийн үйл явдал. Ийм л байдаг лөө. Тийм, ийм л юм бол ерөнхийдөө та нар нэг их юм бол хэрэггүй. Яг орчин нь л өөрчлөгддөг. Аа, тийм. Буудах уу? Буудах уу? Буудах уу, яа яалаа шүү. Мимоза юм уу? Мимоза. Мимоза биш нэ, энэ юу юм бол мэдэхгүй, ямар ч тааш юм янз янзын жимсний амттай нэг sparkling. Зүгээр гоё амттай ундаа шиг. Бараш гэх юм уу, нэрээ яг тийм биш. Мм. Тийм гоё юм. За мэм манай манагчи. Соуснаас гоё юм байна тий. Манай систер. За. За, ингээд охидуудын оройны төлөө. Аа. Cheers. Тэгээ эднийх амар яг амар гоё бараа шиг байгаа. Мм. Гоё юм. Мимоза шиг юм шүү тий. Угаасаа orange passion fruit авсан. За, энэ бичлэгээр ингээд иж бүрэлдэхүүнээрээ бид дөрөв одоо хэн хэнийг сугалснаа. Өө, би үсээ аваад тах юм байна. Сугалснаа ингээд нэг нэгээрээ өчөөд явъя. Нөгөө бичлэг байгаа шүү дээ. Олдохгүй болчих юм. Just in case. Би хэнийг сугал аа тийм. За, би болохоор хөөрхөндөө дөкөөг сугалсан байгаа. Би болохоор пүдээ сугалсан байна. Би болохоор мана гчгээ сугалсан байгаа. Дэрэгч. За. Яг ээлжээ сугалсан байгаа хэ тий. Нөгөө алтан боног. Тэгээ юу ч гэсэн үсээ өгчээ. Тэгээ эхлээд бүгдээрээ царай муутай үснүүдээ өмсөж гарч ирнэ. Царай муутай нь энэ шүү. Аа за. Би нэг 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 За. За. Тэгээ хэдүүлээ ингэ заяа. Аа, унтлагын өрөөнөөс үсээ зүүгээд гарч ирье бол эсвэл 0 өрөөнд гарч байгаа толинд хараад. За тэгээ. За, тэгээд орчууд гараад ирье. За, энийг нам нь авчих. Тэгээ та гурав ингэж хөдлөөд байсан. Зүгээр шууд. Хөө эхлээд. Oh my God. Би ямар амар үсээ. Oh my God. За, ингээд бүгдээрээ одоо үсэндээ тохируулж ярьж үзье. Яа. За. Кэр. Битгий энэ ерөөсөө яригдсан юм шүү дээ. За, үсэндээ тохируулж болох юм. Аа. Йоо, ямар ugly. За, ингээд ugly үстэй байж. За, дараагийнх нь за моно нэз. За. Тэр бичгүү. Юу шүү? Тэрийг аваарай. Энэ нь ugly шүү. За, би энэ Би буруу тавьсан юм шүү дээ. Ингэж тавих хэрэгтэй. За, манай нэз. My friend, чи баг ялчихаж байгаа юм шүү. Ялагч тодруулан, за тэгээд my friend-ийн одоогоор тэргүүлж байгаа гэж. Алив би нэг өөрийгөө харцаад ирье. Би зүгээр надад зөндөө амар юм ярьсан гэж. Энэ одоо юу? Яг Трампын авгай шиг харагдаад байгаа. Яа, шараа үгэн шиг харагдчих нэрээ. За, нэг юм яриад орилоод байна за чи. Яна. Хүй, чи миний үсийг харсан юм уу? За, минийхийг хольчих. Яна, миний ugly гэж бодсныг моно моно чинь beautiful гэж бодчихлоо шүү дээ. Хүй, миний нэг байхгүй болчихож. Тэгсэн одоо хоёрыг өгөөд. Хоёрыг өгсөн. Их чи өөр нэг аваад үзсэн юм шүү. Өө, энэ Үлдээсэн байж тээ. Найзаа, чи миний үсийг аваад орсон юм шүү. Энэ юм шүү дээ. Үгүй, минийх муу муу муу. Бүхэндээ одоо энэхүү газраас шууд туриулж байна. Одоо моно мона найз маань өөрийнхөө ugly үсийг ингээд одоо өмсөж гарч ирээ. Тэгээ би хажууд нь ингээд сайхан хүлээгээд ингээд. Чи өөрөө тэгэл аргалаад гарч ирээд одоо туслах хүн байна уу гинэ, my friend. Тэгээ яасан гинэ, my найз? Үсний боол. Найз гарч ирж чинь за 1 2 3 и цан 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 цан. Оо, яава, гарч яава. Гарч ирж цан цан цан. Хүй, хүүхэн харагдчих хүй. Амар хүүхэн маа. Зохиод байгаа юм шүү. Хоёр ямар заваа юм бэ? Трамп Трампын авгай. Яах юм? Алхаандаа тааруулж алах нь шүү дээ. За энэ чинь амар гоё ингэж. Гоё үс юм тий. Оо, за би одоогоор ugly гараад хэрэг. За, my friend. Ороо ийм үстэйгээр найзалдаг бол яг ингээд Ямар заваан. Oh my God. Аа. Аль нь ugly? Энэ. Яа, бүр Миний моно хэр үсийг цааш нь тавьчаарай за. You're welcome. Харин тийм. Та бүр ямар ugly юм бэ? Миний ugly аль юм бол? За, та purple будах юм бол үгүй за, гэхдээ бүр яг нэг кинон дээр тоглоод нэг ингэдэг нэг юм хар тамхи шиг хүүхэн шиг харагдав. Ямар Oh my God. Трамп юм уу хааш? Юу вэ? Болчихсон юм уу? Тоос орчтой гэж бүр хослоод байна шүү. Ингээд thumbnail-н дээрээ хоёулаа гарах юм лүү. За. Эндээс ингэ барьчих. дээ. Тэр хоёр уус хараас аймар best friend шиг харагдчих. 1 2 3 И. Миний найз чи ингэж Трамп. Юу шиг шиг. Энэ үг би жинхэнэ яг Трамп шиг харагдчих. Жинхэнэ Трамп юм бэ? Хоёулаа ер нь талаа шүү. Тэгснэ. Нэг гараараа ингэж хараад байгаа. Наа чи яг нэрээ яг Трамп байна. Найз үсэндээ тохиолдол нэг алхах чи. За, Трамп шиг одоо яаж болох юм бэ? Би бол угаасаа л юм. Йоо ёо. За, одоо чи ор дүүгийн үс бол гайхал өнгө мөнгө бол дүү хэзээ ч ийм өнгийн үстэй байж болохгүй юм шүү дээ. 1 2 3 И. За, тариа оруулаач тээ. My friend. Бас юм хэд аим шиг харагдаж шүү дээ. Тэр нөгөө алаач. Ой, юу нэг үсэндээ тохируулж алах чинь. Яа! Та ямар аймар би араа өөрийн ийм үзэсгэлэн гоо олгож байхад намайг яаж байгаа юм бэ? Тийм. Миний найз бүр яа. Нээ за, энэ халдсан хараа. Халдсан үсэн шүү дээ. Ялагч малагч тодруулах ямар ч Шаардлага алга би ялчлаа. Тэр нэг өөрийгөө хараад дөрвөлээ юу вэ? Угаасаа ugly гээгүй мөө. Бүр аймар ugly би юм. Яа! Ямар энэ би бүр ялагдчихлаа шүү дээ. Би гой бүр хараа. Яг юу агуу хүн үү баг мөсөн мангас уу? Энэ халдсан байдаг нас үү? Халдсан хараа. Тэгснээ бүр үрчлээтэй юм байна. Тийш нэг За. Яа, үгүй энэ нэрийг ямар аймар Та энэ бүр яаж юм муухай царай муутай юм болдог вэ? Oh my God. Бүр юу яаж байгаа бэ? Юу би бүр аймар. Одоо ингэ заяа одоо дөрвөлээ ороод яг нэг улаан дээр нь дараа зогсоож нэг зураг ингэ авахулж байгаа юм шиг нэг ингэ поз авчи за. Намайг хүмүүс хамгийн түрүүнд харахаар байна. Ойлгож байгаа. Би бүр хүш бүгдээрээ нэг нэгээрээ зүүж үзэх үү. Тэгээ яа. Тэгээ би зүгэд гараад ирээ. Йоо, халууцаад бүр Харин аймар би юу Муухай юм бэ? Йоо, энэ ямар аймар заваа юм бэ? Наа чи бүр гал үсэн. Зогч нь үү? Харин тийм. Би гоё янзлаа. Яаж юм? Ягаан үстэй царай шиг харагдчих. Нөө юу лээ? Хажуу хашааны хөөрхөн бурмаа. Алаг яасан ягаан хараа цай юу гэдэг лээ? Яг тийм байна уу? За манайхаа одоо За, одоо бүр халууцчлаа ёо. Миний энэ халзан бол за гоё доо өмших үү? Көдий зүүж үзье. Гоё үсээ зүүж үзэх чинь. За тэгээд хамгийн ялчсан хамгийн эхлээд тэгдэг үү? За тэгээ чи ялагч юм чинь. Тэгээ дараа нь би, Чи хоёр. дараа нь тэнд тэгээд миний найз хамгийн сүүлд юм байна. Аха. Хүсдэг хүмүүс ах юм бол. Чи найз урт ус авсан юм уу? За найз. Аа! Оо! Наа. Oh my God! Ямар аймар өөр харагдсан. На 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 да да на на. Тийм шиг. Аа, тийм үү? Тийм үү? Аймар сайн харагдаж байна. Гоё харагдаж. Надад бол яг юм яг natural байх юм бол гоё л харагдах л та. Гэхдээ аягүй гоё хараг. Духан жижигхэн алив. Аягүй л Сая яг гоё болсон шүү дээ. Би сая би харж байгаа тэр үс мүсээ жоохон ингэсэн байхгүй юу? Аймар гоё. Ямар байна? Үстэй бол нээрээ гоё юм шүү. Ийм мөнгө бас чамд аймар гоё зохих юм. Үгүй би ийм үстэй болох гэж одоо хэдэн мянган жил ургуулах уу? Тэгээ урд нь ийм гоё ийм highlight. Аймар харагдаж байна уу? Number one. Number one. Одоогоор thank you so much. За манайхан bye. Та хоёр яаж энэ их урт үстэй энэ халууныг туулах юм бэ? Үхэх юм шүү. Эндээс нэг юм бүр жигнэ. Харин тийм ээ. Яа бүр манай найз яаж тэгсдэг юм бэ? Өө бурхан минь. Ийм үс зүгээр нэг ах үс зүүчихсэн юм шиг харагдаад байна нөгөө юу? Нөгөө нэг мисс хонго. Солиороод нөгөө тал алимны жүүс гэж. Үсийн тос гэж. Наа үүдэндээ тавьчих гэж. Oh my God, guys. Look. За нөгөө чинь ухаан алдаад. За ямар вэ? Oh my God, юу вэ? Би бүр аймар өөр юм шиг. Би угаасаа яг эгчийг аймар ингэ шал өөр талаас харж үзье гэж бодсон. Тийм үү, my friend. Ямар аймар юу вэ бэ? За харъя л та. Харъя л та. Харъя. Тэр гараа тэр Намайг харахаар нэг өөр хүн харж байгаа шиг. Тэгээд юм. Тариагаа нугаа цаашаа гартаа танихгүй юм. Танихгүй юм. Болцоо явахад ингэ явчих юм шиг. Харин тийм. Beauty. Hi. Beauty. Эргэж хараад үсээ авал танихгүй. За бэлэн юм уу? Би нээрээ гоё үс авчижээ. Аймар гоё юм. Өстө үнэхээр ямар юм бурхан. За за гарч ир. Ой чи яг нөгөө Britney Spears шиг. Юу юм бэ? Би бүр ингэж чадахгүй шүү дээ итгэж өөртөө. Би яг юу вэ? Би яг нөгөө эгчийг урт тэгээд ийм өнгийн үстэйгээр нэг ч удаа харж байгаагүй болохоор ингэж харж үзье гэж би нэг авсан юм. Ойртой та. Oh, oops, I did it again. Ой, араас танихгүй мэн авшаар Би ч гэсэн танихгүй юм байна. За одоо би авшаар явлаа. Намайг хараг байна уу? Oh my God. Наа бөө урт үстэй охидууд. За. Хоёул ингэж бацаамж юм шиг. Beauty. За тэрконо. Аа. Бүр тэрконо, ик тэрконо. За одоо дүүгийн үсийг бүгдээрээ харцгаая. За намайг манайхан. За яагаад би яа Минийхэн. Тэр шүү дээ. Бүр гооччтой ёо. За манайхан намайг ингэж Үгүй ийм үс хүн бүр үхэх юм шүү. Биш. Коди баг яагаад байгаа ш. Намайг урт үстэйгээр нь харахыг хүсдэг хүмүүс маань нэг иймэрхүү л харагддаг байх юм. Чи нэг гоё янзлаач, би бүр чадахгүй байна, бүр учрыг нь олохгүй надад чи. Сан байна уу? Бүр үнэхээр ugly үс юм те бүр. Тийм. Би баг my friend чи урттай устай болсон уу юу? Тийм ээ. Ийм Чамд гэхдээ ийм өнгө бас зохиж байна. Зохиж гин үү? Тийм үү? Миний бүр хөлс цутгаад үхэх гээд байна. Чамд бас ийм өнгө аймар зохиж байна. Би ийм үстэй ингээд явах юм бол би баг өөрийгөө боогод үхчих юм байна ингээд. Йоо ингээд бурхан минь. За guys. Пүди байна. Оо. Шат саван Өөрчлөгдчихсөн юм шүү дээ яриа мэрэ. Урт үстэй бол нэр ингэж л явах юм байна. Бүр чамд гэхдээ ийм өнгө айгу зохиж байна те. Айгу зохиж байна. Чи ийм зохицохгүй наа чи нэг юм багтахгүй байгаа. Тийм. За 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 за. Аа. За. Аа. Бараг хийхтэй. Чоолктой тэгээд өнгийг нь жоохон өөрчлөлөө. Тийм. Үгүй гэхдээ наа чи аймар гоё. Яг чиний үс харагдаж шүү дээ. Oh my god. За ойртчих ойртчих. Хүч нээрээ чи ингээд урт үстэй болохоор нэг ялгаа өнгө л өөр харагдаж байна. Өнгө л өөр харагдаж Тэгээд байна. ингээд тавьсан болохоор ингээд жоохон. Ийм highlight бол зохих юм. Аймар Тийм тийм байна тий бүр. Гуун урт үстэй охидууд л боллоо. За найз. За. За my sister. Бид гурав энэ хойроо бүжиглэж. Чамд гэхдээ бүр аймар тогтж шít. Та хоёрт хамгийн тогтж. Энэ араа бид хоёр үсээ сольсон чинь бүр гоё харагдаж байгаа. Тийм ээ. Таных харагдаж. Гэхдээ ингээд нэг юм муухай юм шоолч эвгүй байдалд оруулахгүй аймар хэцүү юм би найз нэр аймар. Хөш энэ бүр энэ тэндээс хатгаад бүр ямар Одоо хамгийн аймар гоё зогсож байгаа нэр шүү одоогоор. Энэ чол Чи бүр ugly-гаараа чи ялаад гоёороо чи ялж байгаа юм шүү. Ugly угаасаа ял дахин бүр ялагдчихгүй юм байна шүү дээ. Тэр бол тэр эндээ халдсан тэгснээ ингээд яг нөгөө нэг юу Гэхдээ ямар аймар чухал юм бэ? Оо яана андуураад өгсөн юм байна тэгвэл. Ugly юм байна гэл орилоод байна. Яана. Засваргүй байна уу май найз? Чими чими. Юу энэ ugly юм. Андуураад өгсөн. Нээж мартсан. Мартсан юм байна. Би арнасаа юм шиг. Би ингээд шууд Солонгосын 60 та ч юм уу. Ба. Оо тийм. Тэгж харагдчихлаа. Энэ ugly юм байна угаасаа. За ингээд за фото авах та. Йоо, за би энэ гоё болгох. Энэ ус бараг надад зохионооч юм шүү. Би та тэгэл та. Тэгэл та. Түмэн та нар бас юу гэж бодож байна? Наадах чи өмсөн юм чинь rock and roll юм шиг. Аймар гоё шнэ за. Ийм өнгөнөөс илүү зүгээр сортой юм шиг би зүгээр юм. Наа чинь гэхдээ бас аймар гоё. Чамд харин ийм чар өнгөнүүд будуулах хэрэгтэй юм шүү. Oh my friend. Аймар гоё шүү дээ. Ямарсан юм шиг хэрэгтэй гоё. Ястой. Ярьахгүй юм шүү тэгвэл. Яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ гэж. Наа чи хүн мөн айл. Тийм хүмүүс айлах юм бол үгүй чи яа. Зам зохиод нь шүү дээ. Үгүй ариун нэгч хүмүүстэй байсан шүү дээ. Чиний харцанд чинь өөрийгөө би харнаа. Чивчмээргүй шинэ сайхан гэрэлтэнэ сарны туяа чамайг би хайрлаа. Би биенээсээ жаргалыг амталнаа. Чи ямар аймар Чоолохгүйгээрээ ийм зохих юм шиг. Харин тийм чоолохгүйгээр ийм буржгар зохиод юм тий. Үснүүдээ зүүж үзээд үхтлээ инээлээ одоо бас та бүхэндээ бас бяцхан инээд бэлэглэсэн байх аа. Тэгээд та ч гэсэн та нар ч гэсэн ингээд үс мүс захиалаад хөгжилдөөрэй. Тэгээ манайхаа энэ юу шүү. Тийм хамгийн ugly, хамгийн beautiful нь аль нь вэ? Тийм доор комментэн дээр бичээрэй. Тэгээд би тэд үсээ нөгөө Shein-ээс авсан шүү те. Бүгдээрээ нэг Тийм шүү дээ. Нэг 20 30 30 20 30-аар долларын тийм үү. Ихтэй 30. Хүш. Миний нөгөө ugly шар үс чинь 1 доллар үс шүү. Чи яаж авсан нэг Нөгөө нэг ганган үс нь болохоор аймар үнэтэй 25 доллар ч лөө. Минийх яг 10 10 7 30 л болсон. Тийм минийх 10 20 болсон байхаа. Тийм. За тэгээд guys эгч дүүсийн одоо ингээд бүгд энэ хоёр маань эгч дүүс, бид хоёр эгч дүүс. Тэгээ энэ бол my best friend, my friend. Энэ бол my best friend. You're my best friend. No. За тэгээд өнөөдрийнхөө бичлэгтээ хамт байсан тэгээ бүгдэнд нь баярлалаа. Тэгээд Instagram дээр лайк, share бид дөрөв инээ. Subscribe хийгээрэй. Энэ удаад бол жинхнээсээ ингээд би инээ гэж за. 1 2 3 Би инээ. Тэгээд бид гурав дөрвийг дагаарай. Бичлэгэн дээрээ лайк, share, subscribe дарахаа мартваа. Тэгээд дараагийн гоё бичлэгээр уулзлаа. Түр bye. Чиний харцаа чинь өөрийгөө би харна. Чи.